Oh, hi, thanks for checking in. I'm still a piece of garbage. За, сайн байна уу? Та бүхэн өндөр мэндийг хүргэе. За, миний YouTube сувгад батж ирээд миний бичлэг үзэж байгаа танд баярлалаа. За, тэгээд мэдээж угаасаа 7-р сар өнгөрөөд 8-р сар ирж байгаа болохоор бүгдээрээ хамтдаа төлөвлөгч тэмдгэрийнхаа 8-р сарын сетапыг бүгдээрээ сайхан хийцгээе. За, тэгээд ер нь л өнгөрсөн хэдэн сарын үр дүнгээс болохоор миний төлөвлөгч тэмдгэр нь жоохон өөрчлөлт орсон. Яагаад вэ гэхлээр 1-дүгээр хамгийн том өөрчлөлт орсон зүйл нь болохоор Habit Tracker буюу зуршлын тэмдэглэлт хөтлөгчдөрөө маш олон зүйлийг хийхээ болсон. Яг одоогийн байдлаар л их 3 зүйлийг яг тогтвортой ингээд зуршил болгох гэж хичээж байгаа. Тэгээд тэдгээрээс одоо нэг нь яг тогтмол зуршил болоод эхэлсэн цагт өөр зүйл нэмнэ гэсэн бодолтой байгаа. За тэгээд хоёрдугаар талаар бидний хэлтгэрлэр 7 хоногийн weekly spread ер нь л хийхээ болсон байгаа. Ягаад вэ гэхлээр мэдээж ойрын хугацаанд тийм үү яг карантинлагдсан байгаа үед ер нь л төлөвлөд байх нэг олон зүйл байх ба. Тэгэхээр to-do-ist ч юм уу тиймэрхүү to-do-list гаргадаг тийм application ашиглаад дижиталар хийхэр болсон байгаа. Тэгэхээр миний одоо бүлэж төлөвлөгч тэмдгэрийн бэлтгэлнүүдээр мань бол ямар зүйлүүд багцсан байхаа гэхлээр мэдээж cover хуудсан, нүүр хуудсан, тэгээд сарын календар маань хэвээр байх болно. Тэгээд дээрэс нь жижигхэн зуршлын тэмдэглэлийн хутас, тэгээд дээрэс нь sleep tracker, унтлагын зуршил хөтлөгч тийм ээ. Бас дээрэс заримдаа хувийн санхүүтэй холбогдлолтой юмнуудыг бол тэмдэгтэр дээрээ тэмдэглэнэ. Тэгээд бусдаар л 7 хоногийн өдөр тутмын тэмдэглэх зүйлтэй бол бичгээ. Ер нь бол болсон хамгийн том өөрчлөлт нэг ажиллах юм уу? Би болохоор сая Amanda Ridgely-гийн 7-р сарынхын бичлэгийг үзэж байгаа. Тэгээд тэр нэг өнгөлөг нэг тийм пикник хийж байгаа тийм зургийг хараад тэгээд ер нь яг хөөрхөн санагдаад тэгээд 8-р сараа тэгж хийгээ болсон байгаа. За тэгээд бүгдээрээ бичлэг рүү орцгоо. Нөгөө талаас нэмэн зүйл таныг үгж байна. Thank you.
Yeah.